Үзэгч та бүхэндээ Америк нэгдсэн улсынхаа Монгол телевиз нэвтрүүлгээ үзүүлэхэд бэлэн боллоо. Энэ өдрөө сайхан өнгөрүүлцгээж байна уу? Сайн байцгаана уу? Алс холын Америкт болон дэлхийн ингээр тархан суугаа элэг нэгт, цус нэгт, яс нэгт Монгол ахын дүүс та нартайгаан цэнхэр дэлгэцээр учран залгаж байгаадаа миний хувьд туйлын их баяртай байна. Ингээд та нар минь холын холд сурч, ажиллаж, амьдарч байгаа ч гэсэн Монгол сайхан орноо санан дурсаж өгөөлж байгаа гэдэгт би огтхонч эргэлзэхгүй байна. Ингээд та нарынхаа өссөн төрсөн үлгийн нутаг хам богд уулын ингэр хатан туйлын шугай хинтийн хөдөө аралд зураг авалтуудыг нь хийсэн өөрийнхөө шинэхэн уран бүтээлээр та бүхэндээ мэндчилгээ өргөж байгаадаа маш их баяртай байна. Ингээд 2009, 2014, 2015 онуудад та бүхэндээ ганц улаан авч үлэмжийн сайхан зэрэг уран бүтээлээ хүргэж байсан бол энэ удаад эх орны өглөө аргадлаа гэсэн шинэхэн уран бүтээлүүдээ хүргэж байна. Та бүхний минь цаашдын ажил үйлс өөдрөг байж мандан бадарч явахыг хүсэёрөө. Ингээд дараачийнхаа шинэхэн уран бүтээлүүдээр дахин уулзах байхаа гэдэгтээ итгэлтэй байна. Эх орны өглөө. Эх орны өглөө эрмэг хурдан хүлгийн шанхан дэлдээр тусах алтан нарны цацрагаас эхлэн эх орны өглөө инхри зөөлөн бүүэн дуутай эхийн эсэн цацлаас эхлэн эх орны өглөө эвт шуудын үүр адил бөмбөх цагаан гэрүүдээс эхлэн эх орны өглөө инхри хосын хайрын бэлэгдэл цагаан уул цэцгнээс эхлэн эх орны өглөө ижимэн цайны дээжээ өргөхөөс эхлэн энтэйх нугад адуу янцгахаас эхлэн эх орны өглөө цэцгэс инээлгэж бороо шивэрхээс эхлэн цээр гаргаж аавна адуундаа мортохоос эхлэн хөндөй талд унах сэрхээс эхлэн хөхөөртэй айраг шууган эсгээс эхлэн эх орны өглөө Монголын уудам талд нар мантахаас эхлэн Монгол дээлтэй хүү хөлд орхоос эхлэн нүдэн цэнхэр нууранд шувууд чуулахаас эхлэн нүүдэл холын замд одод гээгдэхээс эхлэн эх орны өглөө уул тал сэртэл чон хулхаас эхлэн улаан дээлтэй өвгөн тамхиа нэрхээс эхлэн уулын сэргэлэн горих жингэнэн урсгаас эхлэн удган моддын авчис бийсэн хайрлахаас эхлэн эх орны өглөө борог өвс шүүдэрт норхоос эхлэн богд очирваанд цас унахаас эхлэн цангинан хайрах өглөөн жавраас эхлэн цаа буг урц шөргөөхөөс эхлэн эх орны өглөө охид өсч гоо болохоос эхлэн орг буурал мананг шин ногоо сүвлэн өндийж он жил алгаслгүй ирж буцах шуудтай хамт орчлонгийн юм бүхэн эргэж сэрхэхээс эхлэн эх орны өглөө цэцгэс инээлгэж бороо шивэрсэн өглөө цээр гаргаад аав минь адуундаа мортсон өглөө ганган хул нутаггүйсэн өглөө гадаа гэртээ ижимэн бүртэлцэж гоёлын дээлийн өчиг шингээсэн өглөө сайхан чамааран гайхуулж наадамд хамтдаа мордсон өглөө эх орны минь өглөө эгэл бас гайхамшигын өглөө хурд төрж хүү төрж хүчтэн төрж дуу шиг сайхан ирчүүд имэйл дээр ханхааж донайртан хөөрөх нарны дор ирэх багын мөртөө эцгийн минь уяанаас эрднийн сормусан дэрвэж хурд хөдлөн нар хурайлсан миний эх орны өглөө наадам эхлэн эх орны өглөө
хард одсон хүү эргэж ирэхээс, хамт гэрийн хойморт уртын дуу шуранхайлахаас, хаа хол газраас ураг садан цуглахаас, хавтгай найрын дундуур сүн нийлхээс эхэлнэ. Эх орны өглөө зургуур эрхэлсэн сүрлэг хангаан чөлөөнд зүүднээсээс ирсэн янзаг анир ивдэх агшинд зөндөөн хүлээсэн үрсдэн ижийн нэрхээс эхэлнэ. Зөрүүтэй буруутай хорвоод алгадуулж, аргадуулж суухад зөвхөн миний төлөө шаналн байж эхэлнэ. Эх орны минь өглөө эндээс эхэлнэ. Урдшин тэр зүүдэнд минь ирж зөндөөн их аргадлаа. Уран шуудын үүр шиг чинийхэн эмзэг ертөнцийг зүүдний цагаан шуудараа зөндөө олон жил мануулна гэж аргадлаа. Урдшин тэр зүүдэнд минь ирж зөндөөн их аргадлаа. Өмнө нь хинч хараагүй уран зураг, усыг нь хинч туучаагүй нүүр үзүүлнэ гэж аргадлаа. Урдшин тэр зүүдэнд минь ирж зөндөөн их аргадлаа. Улаан цэцэгтэй цагаан даашинд авч өгнө гэж. Уруулыг чинь хээгээр шилэг үчинэ гэж, өсний чинь үнэртэй цамцаа аваахгүй гэж, өөр ямар ч бүсгүй рүү харахгүй гэж. Намар унлагын үлдсэн навцаар яг л чамдаан зогох чуур хийж өгнө гэж аргадлаа. Урдшин тэр зүүдэнд минь ирж зөндөөн их аргадлаа. Уран шуудын үүр шиг чинийхэн эмзэг ертөнцийг зүүдний цагаан шуудаараа зөндөө олон жил мануулна гэж аргадлаа. Урдшин тэр зүүдэнд минь ирж зөндөө их аргадлаа.
солонгорох сэргэлэндээ цовон бүжээ шандын ганаар шагуулан алхаад эмэн чингийн тэргүүн цоваа тэнгэрээ тэгээд нашлан Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв orlo.com. Манай нэвтрүүлгийг цаг зав гарган үзэж байгаа та бүхэнд баярлалаа. Одоо Connie-гийн цаг. Шиний хаа ерлийн өглөө шиний хурмын өглөө шиний хүслийн өглөө шиний гачрахын Монгол ТV амар. Hello everyone, my name is Connie and this is my second episode of Connie's Hour. Hope you watched my first episode which aired around in January. For my second show, I'll be talking about my friends, classmates, and school. So when I lived in Arlington, Virginia in America, I studied at Patrick Henry Elementary School. I was there in pre-K, kindergarten, first grade, and second grade. I made lots of friends and met new people every single day. So my bestest friends there were Amelia, Stephanie, and Annabelle. We had lots of fun together and we always used to play at the playground and have play dates. So now since I live in Mongolia, I made new friends. And I learned at American School of Ulaanbaatar and I have many new friends and I know lots of people there and everyone's very kind. So my best friends at ASU are Isaiah, Angie, Molly, and Ingun. So we always have lots of fun together and we are best friends. And some other good friends in my class are Michelle D and Munkule. They're always kind to me and they always do kind things. So with my best friends this summer, I'm going to Narumdal and we're very excited and we're very grateful that we're going together. And Narumdal is a overnight camp, summer camp where you stay and you have lots of fun. So in my school at ASU, we had lots of fun field trips. One of the most memorable field trips we had was going to camp, and with our fifth grade, we went to an overnight camp at Terelj in Mongolia, and there we stayed in the gear and we told campfire stories. We went on a scavenger hunt and we made skits, and it was very fun. So thank you to all the teachers and kids that helped. And also at Patrick Henry Elementary School, one of my favorite field trips was going to the zoo. The zoo was really fun, and I was in second grade that time, and it was really fun going with my classmates to the zoo and learning about new animals and looking at them. And I almost forgot to add one of my best friends that were at ASU, but now moved to Japan. Her name is Umi, and we were really good friends in 5th grade and 4th grade and 3rd grade. But now she lives in Japan, and I hope we can see each other one day. So in 3rd grade, my teacher was Mr. D, and Mr. D was one of
the best teachers I ever had. He was really funny and very kind, and he taught a lot of good things. In 3B, I had lots of classmates, and one of my favorite memories with my classmates was the Movember dance. And at the Movember dance, we danced with our classmates, and it was very fun. There is a thing called Movember where we try to raise money for charities, and if we raise enough money, we get to shave the teachers' beards, and it's really fun and really funny. So in 4th grade, my teacher was Miss Duncan. I had lots of other new classmates too. In Miss Duncan's class, we had so many fun adventures, and one of my favorite memories was the class economy, where we basically had our class money and we did like work jobs that are like banker and line leader, caboose, and those type of jobs. And it was really fun to buy stuff, and there was an auction and ticket raffle, and it was very fun. So in 5th grade, I talked about my camp trip, and it was really fun. And also one of my favorite things was the spirit house captains. So like at the beginning, we had these spirit houses, which are like these groups, and the school is divided into 4 colors: red, yellow, green, and blue. And in those four teams, there was a captain and a co-captain. I was the co-captain of the greenhouse, and it was really fun. And the captain of greenhouse was Mina. Captain of the blue house was Michelle O, and the co-captain was Charlie. The captain of the yellow house was Tushik, and the co-captain was Halyun. The captain of the red house was Michelle D, and the co-captain was Fino. So basically, when we try to choose the captains, you can enter if you want, but you had to be in 5th grade. And you basically just make a little speech, and they basically vote for you. So also in 4th grade, we also had a very fun field trip. It was the 13th century. In the 13th century, we went to near Turelj in Mongolia, and at the 13th century, it's Genghis Khan's time, and there's like a bunch of Genghis Khan ancient stuff, and it's really cool and interesting. So as you can see, I do many fun and good things with my friends, classmates, and teachers. I hope you enjoyed this show, and I hope I get to see you next time. Bye! 우리 슈디 짙게 신혜 우레 харцан тэнгэр шинхэ үлээ сэлхний амьсгал шинхэ өглөө болгон дандаа шиний хаа ерлийн өглөө шиний хүрмийн өглөө шиний үслийн өглөө шиний гачрахны
Монгол телевиз. Америкт. Монголд эмэгтэйчүүдийн байгууллага үүсэн байгуулагдсны 90 жилийн ойд зориулав.
Чингис хааны язгуур дээд тэнгэрээс заяат төрсөн бүрт чам ажгуу. Гэргийн гоо марл ажээ. Тэнгис гэтэл жирэв. Үеийн үед гайхагцаар ирсэн 90 эзэлсэн их хөлгөн туйлс Монголын нууц тавчоо ийн өгүүлж эхэлдэг. Монгол бүсгүйчүүд эрт цагаас өрх гэр, үр хүүхэд, улс үндэс, газар шорооныхоо төлөө ам бие хайрлалгүй тэмцэж ирснийг ном сударт олонтоо өгүүлсэн байдаг. Дугаар зууны ихэнх үед дэлхийн мартсан Монголд тусгаар тогтнолын хоёрыг хувьсгал дараалан давалгаалan гарлаа. Монголын эмэгтэйчүүдийн холбоо үүсэн бий болох нөхцөл бололцоо ингэж бүрдсэн юм. Монгол ардын намаас 1921 онд Монголын олон түмэнд тунхаглан зарласан эрмэлзэх 10 зүйлийн 10 дугаарт Монгол үндэсний төлөө зүтгэхийг хүссэн шудраг үнэнч хэнийг боловч нийгмийн гарал үүсэл хүйс үл харгалзан намд илсүүлэх гэж заасан нь Монголын эмэгтэйчүүдийг улс төрийн хэрэгт оролцох үе таалгыг нээсэн юм. Бүх дэлхийн эмэгтэйчүүдийн анх дугаар их хурал Москва хотноо 1920 онд хуралдаж олон орны төлөөлөгчид оролцжээ. Энэхүү хурлаар Коминтерний дэргэд бүх дэлхийн үйлдвэрчин эмэгтэйчүүдийн хувьсгалын хэргийг удирдан явуулах төвийг байгуулж удирдагчаар нь Клара Цеткнийг сонгосон байдаг. 1921 онд хуралдсан 2 дугаар их хурал дэлхийн эмэгтэйчүүдийн анх дугаар баг хуралд Монголын эмэгтэйчүүдийг төлөөлөн бадамжив оролцож байжээ. Энэ бүхэн нь Монгол улсад эмэгтэйчүүдийн байгууллага үүсэн хөгжөхөд гадаад талаас нөлөөлсөн хүчин зүйл болсон юм. 1922 онд хуралдсан бошхыг халах залуучуудын анх дугаар их хурал дээр эмэгтэйчүүдэд тэгшэрх олгох тухай асуудлыг авч хэлэлцсэн бөгөөд зарим өөрийн хурал дээр залуу эмэгтэйчүүдийг нам эвлэлд элсүүлэх, хувьсгалын үйл ажиллагаанд татан оролцуулахад нь туслах эмэгтэйчүүдийн байгууллага байгуулах тухай ярилцж байжээ. Монгол ардын намын 8 дугаар үрийн эмэгтэй гишүүд намын гишүүн эмэгтэйчүүдийн үр байгуулах тухай санал гаргаж намын төв хороонд өргүүлж байлаа. Монгол улсад эмэгтэйчүүдийн байгууллага үүсэх дотоод нөхцөл инхүү бүрдсэн юм. Монгол ардын намын төв хорооны тэргүүлэгчдийн 1924 оны 3 дугаар сарын 8-ны хурлаас Монголын эмэгтэйчүүдийн байгууллагыг байгуулах тухай түүхэн шийдвэр гарч тэрхүү шийдвэрийн дагуу 1924 оны 3 дугаар сарын 19-нд бүсгүйчүүдийг боловсруулах тасаг нэртэйгээр анхлан байгуулж дамжны багам дулмыг тасгийн эрхлэгчээр баталсан байна. Бүсгүйчүүдийн тасаг нь намын байгууллагын нэг хэсэг учраас намын бодлогыг олон түмэн түүний дотор эмэгтэйчүүдэд хүргэх намын шийдвэрийг хэрэгжүүлэхэд үйл ажиллагаагаа чиглүүлж байжээ. Бүсгүйчүүдийн тасгийн дүрмээс цухасхан дурдвал Монголын бүсгүй олныг бичиг эрдэм ба намын үзэл сурталд боловсруулахыг хичээн бүсгүй бүхнийг цэрэг ба эрхтэн дутуу өвчин бүхий ардад туслах зэрэгт удирдна. Үйлдвэрийн бүсгүйчүүдийг нэгтгэж эвлэл хоршоо байгуулах, ашиг тусыг хамгаалах ба ядуу зүдүүгийн харгаагаар бие худалдан явах муу явдлыг устгахыг оролдоно. Бүсгүйчүүдийн ариун цэврийг хөгжүүлэн нялхсыг совилон тэжээх ба аж ахуйг сайжруулан боловсруулан явуулах зэргийг хичээнэ. Бүсгүйчүүдийн тасгийн ажлыг явуулах гол хүч нь бичиг үсэгтэй, манж, төвд, хятад, орос хэлтэй, нийгмийн идэвхтэй намын гишүүн ба бичиг үсэггүй боловч цаг үеэ мэдэрч намын бодлогыг зөв гэж үзэж дэмжиж байгаа эмэгтэйчүүд байлаа. Хувьсгалын анхны жилүүдэд зөвлөлт холбоот улс Франц, Герман зэрэг Европын орнуудад нэлээд олон хүнийг явуулж сургасны дотор цөөн боловч эмэгтэйчүүд багтаж байлаа. Ийхүү Монгол улс Европын боловсролтой
сэхэтэн эмэгтэйчүүдийг бэлтгэж эхэлжээ. Монгол ардын хувьсгалт намын төв хорооны бүгд хурал 1925 оны 3 дугаар сард хуралдаж бүсгүйчүүдийн тасгийн дарга Янжмаа эмэгтэйчүүдийн байгууллагын ажлыг өрнүүлэх тухай илтгэл тавьжээ. Тэрээр илтгэлд шин сурталыг дэлгэрүүлэх, бичиг үсэгт сургах, хотын бүсгүйчүүдийн төр сургууль байгуулах, тэдэнд зориулсан ном дэвтэр сэтгүүл хэвлэн гаргах нь чухал гэж тэмдэглээд эмэгтэйчүүдийг нийгмийн хоцрогдлоос түргэн ангижруулах, садар самун явдлыг устгаж, сүй тавьж богтлох замаар гэр бүл болох ёсыг халах талаар арга хэмжээ авах тухай санал дэвшүүлэн тавьжээ. Монгол ардын хувьсгалт намын 4-р их хурлаар бүсгүйчүүдийн тасгийг эмэгтэйчүүдийн хилцэх болгон өргөтгөх, орон нутгийн намын хороодын дэргэд эмэгтэйчүүдийн тасаг байгуулах тогтоол гаргажээ. Эмэгтэйчүүдийн хилцийн үйл ажиллагааны чиглэлийн заримаас төлөвлөл жинхэнэ олон эмэгтэйчүүдийг гэгээрүүлэн боловсруулах, эмэгтэйчүүдийн эрх ашиг, их нялхастай холбогдол бүхий ажлыг зохиох, эмнэлэг төрөх газар, нялх хүүхдийг асрах газар байгуулах, хэвлэлээр эмэгтэйчүүдийн дунд сурталчилгаа явуулах, эмэгтэйчүүдийг сургуульд сургах, эмэгтэйчүүдийг үйлдвэрт ажилуулах, өнчин хүүхдийг хамгаалах газар байгуулах зэрэг байлаа. Эмэгтэйчүүдийн хэлтэс 1932 он хүртэл ажиллажээ. Эмэгтэйчүүдийн хилцийн нэг гол зорилго бол эмэгтэйчүүдийг бичиг үсэгт сургах асуудал байлаа. Анх 1924 онд 20 хүнтэй эмэгтэйчүүдийн бичиг үсгийн дугуйлан ажиллуулж эхэлсэн бол 1931 онд эмэгтэйчүүдийн дугуйлангаар 2000 шахам эмэгтэйчүүд бичиг үсэгтэй болсон гэж эмэгтэйчүүдийн анх дугаар их хурлын илтгэлд тэмдэглэсэн нь бий. Мөн ардын хувьсгал ялсан эхний 5 жилд 319 мянга гаруй эмэгтэйчүүдийн 5000 орчим нь бичигт нэвтэрч байсан бол 1956 он гэхэд эмэгтэйчүүдийн 72.2%, 1963 онд 90 орчим хувь нь бичиг үсгтэн болсон тухай баримт байдаг. Үндэсний аж үйлдвэр, захилгаан станц, арьс шир боловсруулах болон бусад үйлдвэрийн суурь 1930-аад оноос тавигдж байлаа. Урд нь гэрийн ажлаас өөрийг хийж байгаагүй эмэгтэйчүүдээс үйлдвэр, аж ахуйн газруудад ажиллах болсон юм. Энэ нь эмэгтэйчүүдийн байгууллагын ажлын цар хүрээг өргөтгөж, урд нь байгаагүй шинэ ажлуудыг сэдэж, зохион байгуулахыг шаардах болжээ. Эмэгтэйчүүдийг мэрэгшүүлэх, үйлдвэр аж ахуйн газруудад ажилд ороход нь туслах, ажилчин эмэгтэйчүүдийн нийгмийн хамгааллыг сайжруулах, төрийн бодлогыг хэрэгжүүлэхэд оролцуулах, чөлөө цагаар нь соёл боловсролын арга хэмжээ зохион байгуулах зэрэг олон чухал арга хэмжээг авч байлаа. Улсын хэмжээгээр албан хаагч эмэгтэй 1923 онд 7 байсан бол 1940 онд 2697 болжээ. Эмэгтэйчүүдийн хилцийг намын төв хорооны шийдвэрээр 1932 онд татан буулгаж тасаг болгосон ч зохион байгуулах ажлын цар хүрээ нь харин ч улам бүр өргөжин тэлсээр байлаа. 1932 онд хувьсгалыг эсэргүүцсэн бослого зарим аймагуудад гарлаа. Эсэргүү нарт автсан иргэдэд ухуулах сурталчилгаа хийх ажилд эмэгтэйчүүдийн хилцийн удирдах ажилтнууд, догсмаа, балжин нэм, цэрэн лам нар болон энгийн олон эмэгтэйчүүд идэвхтэй оролцлоо. Өмнө говийн цогц цэцэд, төвдөнгийн бор, хөвсгөлийн аршаантад гомбын цэнд нар төр засгийн бодлогыг иргэдэд хүргэх ажлыг баатарлагаар зохион байгуулж байгаад эсэргүү нарын гарт алтан амиа алдсан юм. Тэдний алдар гавьяаг залуучууд, эмэгтэйчүүдийн байгууллагууд тодруулан хожим улсын баатар цолоор нэхэн шагнасан билээ. Манай улсын эрх чөлөө тусгаар тогтнолд ноцтой аюул занал учруулсан халах голын дайн 1939 онд эхэллээ. Монголын эмэгтэйчүүд цэрэгт явсан эр нөхрөө орлон ахуй амьдралаа хариуцаж, үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлж, хөгшид настнуудаа асарч байсан тэр үед эмэгтэйчүүдийн байгууллага дайны ялалтыг түргэвчлэхэд, эмэгтэйчүүдийг татан оролцуулахад үйл ажиллагаагаа чиглүүлж байлаа. Фронтод байлдаж байсан ба улс орны хөлийг хамгаалж байсан цэргийн анги нэгтгэлүүдэд тухайн үед нийт 200 гаруй эмэгтэйчүүд ажиллаж байсны дотор шууд зэвсэг барим байлдааны чухал үүрэг гүйцэтгэж байсан тухай түүхийн баримтууд бий.
1940 онд Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан нь улс орныхоо тусгаар тогтнол эмэгтэйчүүдийн тэгшэрхийг улам бүр баталгаажуулсан явдал байлаа. Хар дарсан зүйч шиг эх орны дайны жилүүдэд Монголын төр засаг болон эмэгтэйчүүдийн байгууллагын уриалан дуудснаар Монголын мянган эгчүүд, малчин, ажилчин, сэхэтэн эмэгтэйчүүд эрчүүдийнхээ нэгэн адил бүхнийг фронтод, бүхнийг ялалтанд зориулан нойр хоолыг умартан ажилласан юм. Тухайн үед нам засгаас эмэгтэйчүүдийн байгууллага нь улс төрийн байгууллага биш бөгөөд эмэгтэйчүүдийн дунд соёл гэгэрлийн ажлыг хийх, эмэгтэйчүүдийг улсынхаа бүтээлч хөдөлмөрт идэвхтэйгээр татан оролцуулах үндсэн үүрэг зорилго бүхий соёл гэгэрлийн байгууллага мөн гэж авч үзэж дэмжиж байлаа. Дайны дараах он жилүүдэд бүтцийн өөрчлөлтөд олон орж, олон удаа оноосон нэрээ сольж байсан ч эмэгтэйчүүдийн байгууллагын үйл ажиллагаа улам бүр өргөжин тэлссээр байсан. 1959 оны 1-р сард Инхтайван найрамдлын байгууллагад гүйцэтгэх хороонд ирж ажилласан юм аа. За ажил хүлээд авчихад одоо жаахан энэ одоо том байгууллагын ажлыг хүлээгээд авчлаа одоо яаж ч ажиллах юм бол та гэж бодож байгаад хуучин баримтгчийг үзэж байсан чинь олон улсын эмэгтэйчүүдийн эрхийн төлөө тэмцсэн Мартин Ани 50 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх тухай олон улсын эмэгтэйчүүдийн орчилсан холбооноос уриалга бичиг ирсэн байна. За ингээд ажил өрнөсөндөө тэр үед Монголын эмэгтэйчүүдийн хороо орон тооны бус даргатай, гадаад харилцаанаас өөр ажил явуулах боломжгүй. Орон нутгийн салбар зөвлөлүүдийн ажил зогсонго байдалд ороод байсан ч Инхтайван найрамдлын байгууллагуудын гүйцэтгэх хороонд эмэгтэйчүүдийн асуудал хариуцсан ажиллаж байсан сэлгэмэ уг уриалгыг хэрэгжүүлэх, янжмаа даргатай комисс томилох тухай тогтоол болон хийх ажлын төлөвлөгөөг боловсруулан Монгол Ардын хувьсгалт намын төв хороонд оруулж шийдвэрлүүлсэн байна. Эмэгтэйчүүдийн салбар зөвлөлүүд их ойг хөдөлмөрийн өндөр амжилтаар угтах хөдөлгөөн өрнүүлж энэ ажилд эмэгтэйчүүд идэвхтэй оролцжээ. За энэ хөдөлгөөн өрнөсний явдлууд шатны эмэгтэйчүүд намын байгууллагууд, улсын байгууллагуудын удирдах хүмүүсүүдэд их мэдрэгдсэн байх энэ эмэгтэйчүүдийн байгууллагын ажлыг чинь эзэнгүй болгочих болохгүй юм байна шүү гэдгийг ойлгосон байх. Ердөө л тэр дороо намын төв хороонд нэг эмэгтэйчүүдийн ажил их зааварчиг болгосон, удалгүй тасгаан татаж дахин байгуулсан. Ингээд төв хорооны нарийн бичгийн дарга нарын зөвлөгөөний 1964 оны 59-р тогтоолоор Монголын эмэгтэйчүүдийн хороог байгуулжээ. Улмаар улс төрийн давчааны 1970 оны 18 дугаар тогтоолоор намын төв хорооны эмэгтэйчүүдийн дасгийг татан буулгаж, дасгийн орон тоог Монголын эмэгтэйчүүдийн хороонд шилжүүлв. Ийхүү тус байгууллага төр олон нийтийн байгууллагын үүргийг нэгэн зэрэг гүйцэтгэх болж өмнөх уламжлалт ажлуудаа шинэ хэлбэр агуулгаар баяжуулан хөгжүүлэх болсон юм. Төдийн баярыг үл нэг яг үхээр нэг хурлын маягаар хийхээ болий нэг өөр хэлбэрээ хий гэж ингэж шийдээд төдийн баяр цуглаад ирэхээр нэг тусгай заалан дэс сайхан талбай модой цуглчихад ихтэйд нээсний дараа сайхан дуулуулж баяр хүргэе гэсэн ингээд л ардын жүжигчин норог банзаж явсан байсан. Тэгэхэд эмэгтэйчүүдээ хороо авч явсан. Норог банзад гарч ирээд сайхан дуулахаар улсын сэтгэл үлжигтэйхэн сайхан баярж хөгжиж байсан. Ард олны дунд энэ дуу хүмүүн төрлөختөн хэмээн алдаршжээ. Эмэгтэйчүүд дуугаа дуулаад бүжгэлдэг байсан бөгөөд энэ нь уламжлагдан Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн төв хорооноос гаргасан залуучуудын заавал сурах бүжгийн тоонд орсон юм. Эмэгтэйчүүдийн эрх ашигыг хамгаалах ажил улам бүр өргөжж, эмэгтэйчүүдийн холбогдлолтой хууль тогтоомжуудыг боловсруулахад санал өгөх, өөрсдөө хуулийн төсөл боловсруулан ардын их хурлд санал болгон дэвшүүлж, шийдвэрлүүлэх, гарсан хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хяналт тавих зэрэг ажлыг тухайн цаг үеийн онцлог тохируулан хэрэгжүүлж ирлээ. 429 эмэгтэйчүүдийн байгууллагаар үндсэн хуулийн төслийг хэлэлцүүлж,
30 гаруй мянган хүн энд оролцож 3,000 орчим одоо хүн үг хэлж 1800 орчим санал одоо дэвшүүл тавьсан байсан. Энэ саналыг Монголын эмэгтэйчүүдийн холбоо авч үзээд яам газруудад аймаг орон нутагт нь тавих бүх саналыг ялгаад ардын их хурлын чуулганд оруулах 7 үндсэн саналыг бид сонгож аваад 50 орчим мянган эмэгтэйчүүдийн гарын үсэг зурулсан тэр өргөх бичгийг ардын их хурлын одоо чуулганд оруулж байсан. Эмэгтэйчүүдийн байгууллага эмэгтэйчүүдийн эрх ашигыг хамгаалаа зогсохгүй хүүхдийн эрх ашигыг хамгаалах талаар санаачлагтай ажиллаж ирсэн. Ингэхдээ хүүхдийг эцэг эхээс нь салангад авч үзэж байгаагүй. Мөн хүүхдийн эрхийг хамгаалах конвенцэд нэгдэн орох санал дэвшүүлэн шийдвэрлүүлж байв. Эмэгтэйчүүдийн хорооны төлөөлөгчид 1951 онд Бээжин хотод олон улсын эхчүүдийн хуралд оролцож тус хурлаас жил бүрийн 6 сарын 1-ний өдрийг хүүхдийн өдөр болгон тэмдэглэж байхаар гаргасан уриалгыг төр засагт танилцуулан шийдвэрлүүлжээ. Хожим энэ өдөр их хөрсийн баяр болсон юм. 90 жилийн туршид тус байгууллагад зохиогдож байсан уламжлалт ажлуудыг үргэлжлүүлэн хэвээ явуулах асуудалд анхаарлаа төвлөрүүлж байсан. Тухайлбал эмэгтэйчүүдийн байгууллагын дэргэдэх соёлжих танхимуудыг хэвийн ажилуулж үйл ажиллагааг явуулах явдал бас чухал байсан. Энэ ажил бол одоогийн ноёд татагтай нарын сургуулийн эхлэл байсан гэж би үздэг юм аа. Өдөөгийн эмэгтэйчүүдийн дунд бид зохион байгуулж ирсэн ажлуудыг бас үргэлжлүүлэхийг хичээж байсан. Үүнд эхний ээлжинд сум бүрт ажиллаж байсан жирэмсэн эмэгтэйчүүдэд зориулагдсан төрхийн өмнөх болоод дараах байруудыг хэвийн ажилуулах явдал байсан. Монгол улс ардчлал зах зээлийн эдийн засгийн харилцаанд шилжилтийн жилүүдэд Монголын эмэгтэйчүүдийн холбооны анхаарал хандуулсан нэг чиглэл бол эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлд эдийн засгийн эрхийг хэрэгжүүлэх асуудал байсан. За ажилгүй болсон, орлогогүй тийм ээ ийм өрх толгойсон голцоо олон хүүхэдтэй эхчүүд эмэгтэйчүүдэд нэгдсэн үндэсний байгууллагын эмэгтэйчүүдийн сангаас анхны жижиг зээлийн төслийг сургалтын үйл ажиллагааны санхүүжилттэй хамт авч эхэлсэн. За бид 1990-с 2000 оны хоорондох 10 жилийн үйл ажиллагааг дүгнэхэд 10,000 гаруй эмэгтэйчүүдэд жижиг зээл олгож 600 гаруй доктортой ажлын байрыг бий болгосон байсан. Иргэд ялангуяа эмэгтэйчүүд эзэнгүй хаягдсан мэт санагдаж байсан шилжилтийн эхний жилүүдэд тэдэнд итгэл найдвар өгч зах зээлийн харилцаатай нийгмийн давуу тал, хуваараа бизнес эрхлэж, орлого олох арга замыг заасан нь олон зуун эмэгтэй одоогийн арилжааны банкны найдвартай харилцагч болон бэлтгэгдэн аж ахуй эрхлэн өмчийн эзэн болох суурийг тавьсан юм. Би 93 онд сая төгрөгийн зээл авсан. Анх авсан сая төгрөгийн зээл маань цаашдаа өргөцөөр байгаа далхны том үйлдвэр болоод тэгээд дараагаар нь амралт соёлын ажил руу орж ирсэн. За анх бол бид тэр сая төгрөгөн төр дөрөөлөө тэр далах хийсэн хуримтлаараа 20 ортой соёл байгуулж ирсэн бол өнөөдөр 200 ортой болоод өнөөдрийн хэмжээнд бол нийслэлээр барахгүй улсын хэмжээнд эрэхтэй өгөөчтэй байсан энэ сайхан үйл ажиллагааг би энэ хүртэл явж байгаад бол эмэгтэйчүүдийн байгууллагт энэ дэмжсэн бүх хүмүүстээ баярлж явдаг юм аа. Миний хувьд болохоор аймгийн эмэгтэйчүүдийн зөвлөлтөд хандан 150,000 төгрөгийн зээлийг авч өсчний нэг сандал, нэг толь худалдан авч ажлын байрыг түрээслэн ажиллаж улмаар цаашдаа 500,000 төгрөгийн зээлийг авч 5 өсчин хамтарч ажлын байрыг бий болгож үйл ажиллагаа маань эхэлж байсан. Үүнээс хойш солон маань өргөжин тэлж нийт манай өсчний солон маань 9 өсчинтэй мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн 500-аад оюутныг дадлагжуулан гаргаж байгаа юм. Том солон болон өргөжиж байна. Анх 12,000 төгрөгийн зээлийг Монголын эмэгтэйчүүдийн холбооноос зээлж авч ирсэн. Мөн энэ зээлийг авахдаа Монголын эмэгтэйчүүдийн байгууллагаас зохиосон бичил зээл санхүүгийн сургалтанд хамрагдаж үйл ажиллагаагаа эхэлчихсэн. Энэ авсан зээлээ бол бид үр дүнтэй ашиглаж төмс үсний ногоо тариалах, хүлэмжийн аж ахуй, зөвгийн аж ахуй, мод үржүүлэлийн чиглэлээр хэрэгжилж ингэж ирсэн.
одоо ингэж өргөцсөн нь бол одоо эмэгтэйчүүдийн байгууллагатай бол салшгүй холбоотой гэж бодож байна. Эмэгтэйчүүдийн байгууллага байгуулагдсан цагаас Монгол улсын үндсэн хуулийн эрэгтэй эмэгтэйчүүд сонгогдох эрэгтэй гэсэн заалтыг хэрэгжүүлэхэд анхаарч энэ заалт үндсэн хуулийн өөрчлөлтүүдэд хадгалагдсаар ирсэн бөгөөд 1950-аад оноос эхлэн улсын их хурл, ардын их хурлын депутатуудын 20 гаруй хувьд эмэгтэйчүүдийг нэр дэвшүүлэх бодлогыг Монгол ардын хувьсгалт намаас зохицуулж байжээ. Эмэгтэйчүүдийн байгууллага тэргүүний эмэгтэйчүүдийг судлах, тэднийг олон нийтэд сурталчлах ажлыг зохион байгуулж байв. 70-аад оны үеэр шийдвэр гаргах, удирдах дээд түвшинд эмэгтэйчүүдийг дэвшүүлэх тухай санал гаргаж, намын төв хороогоор тогтоол гаргуулж ажилласнаар олон эмэгтэйчүүд яам тусгай газрын орлогч сайд, 1-р орлогч сайд, мөн олон нийтийн байгууллагуудын нарийн бичгийн дарга нар бол эмэгтэйчүүдээр одоо бүрдэж байсан юм. Үүний нэг нь бас би юм аа. Тухайлбал би одоо 83 онд үйлдвэрчний төв зөвлөлд энэ эмэгтэйчүүдийн байгууллагын гаргасан шийдвэрээр үйлдвэрчний төв зөвлөлийн нарийн бичгийн даргаар дэвшиж очиж ажиллаж байсан. Энэ цагаас хойш өнөө хүртэл энэ байгууллагын удирдах зөвлөл, энэ байгууллагын ерөнхийлөгч одоо хүндэт ерөнхийлөгчээр нь ажиллаж байгаа юм аа. Монгол улсад өрнөсөн улс төр нийгэм эдийн засгийн ардчилсан өөрчлөлт эмэгтэйчүүдийн байгууллагыг тойроогүй. 1990 оны 1-р сард Монголын эмэгтэйчүүдийн хорооны гишүүдийн ээлжид бус хурал болж хороог холбооны зохион байгуулалтад оруулж нэрээ өөрчлөн Монголын эмэгтэйчүүдийн холбоо болгов. Чухам энэ үеэс Монгол улсад төрийн бус байгууллага гэдэг нэр томьёо хэрэглэгдэх болсон юм. Өөрчлөн байгуулагдсан Монголын эмэгтэйчүүдийн холбооны зорилго нь үзэл бодол, нийгмийн байдал, сүсэг бишрэл, яс үндэс, хөрөнгө чинээ, албан тушаалыг үүдэл харгалзан эмэгтэйчүүдийн эрх ашиг, сонирхлыг илэрхийлэн хамгаалж, төрөөс эмэгтэйчүүдийн талаар явуулах бодлогод олон нийт эмэгтэйчүүдийн санал бодлогыг тусгах, хэрэгжүүлэхэд гишүүн байгууллагуудын хүчийг чиглүүлэн хамтарч ажиллахад оршино. Монголын эмэгтэйчүүдийн байгууллагын эрх барих удирдах байгууллага нь гишүүн байгууллагын төлөөлөгчдийн чуулган бөгөөд 5 жилд нэг удаа хуралдаж ардчилсан зарчмаар сонгогддог. Чуулганаас Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхий зөвлөл, хянан шалгах комиссийн гишүүдийг сонгоно. Ерөнхий зөвлөлийн хурлаар удирдах зөвлөл, ерөнхийлөгчийг сонгодог. Тэр 90-ад оны дундаар бид анх одоо сургалтаа зохион байгуулад хөдөө орон нутагт явж байхад нэг малчин эмэгтэй хуучин одоо биднийг сүү сайлаа сайн авлаа гэд нэгдлийн дарга ирдэг, сайшаалын үнэлэх өгдөг байсан. Одоо тэр үеэс ч одоо илүү их ажилтай 5 одоо огшин малын бүх төрлөөр одоо ажиллаа хийж ингэж байхад хинч одоо эргэж алга даран цаас өгөө болсон гэж одоо бас ярьж байсан. Нэг багш эмэгтэй хаяа заримдаа хурал дээр одоо үг хэлхийнсэн гэж санагддаг шүү гэж. Тэр энэ бүхэн юу гэж юм бэ гэхээр зэрэг хүнд ялангуяа эмэгтэй хүнд одоо нийгэмших, нийгэмд өөрийгөө одоо үнэлүүлэх, өөрөө бусдад одоо хамтран ажиллах асар их тийм эрэлт хэрэгцээ шаардлага байдаг гэдэг нь харагдсан. Тэгэхээр Монголын эмэгтэйчүүдийн холбоо бол өнөөдөр эгэл жирийн одоо эмэгтэйчүүдийн тэр нийгэмших одоо хэрэгцээг хангах, тэдний одоо хөдөлмөрийг үнэлэх, үнэлээгүй тэр амьдралын одоо үн цэнийг мэдрүүлэх, тэгснээрээ нийгэмд одоо эргээд үн цэнтэй хувь хүн, иргэн хүн одоо болгож одоо төлөвшүүлэхэд нь туслах одоо ийм явдал байдаг юм аа. Монголын эмэгтэйчүүдийн холбоо аймаг хотод байгуулсан жижиг зээлийн эргэлтийн сангийн хөрөнгөнийхөө 50%-ийг орон нутгийн хөгжлийн сан болгон үлдээж, 50%-ийг нь татан төвлөрүүлж, Монголын эмэгтэйчүүдийн холбоог өөрийн гэсэн ажлын байртай болгох эхлэлийг тавьсан байна. Монголын эмэгтэйчүүдийн холбоо ардчлал зах зээлийн харилцааны шинэ нөхцөлд төрийн бус байгууллагуудын удирдлага, санхүүжилтийн шинэ зарчмаар ажиллахын зэрэгцээ, уламжлалаа хадгалахын чухлыг ухаарч, ажлын байр, орлого бий болгох, эрүүл мэндийг хамгаалах, амьдрах ухааны сургалт явуулах зэргээр эмэгтэйчүүд харилцан бие биедээ туслах ажлыг төсөл хэрэгжүүлэх замаар зохион байгуулах боллоо. Өөрийн орон нутаг дэх
гол түшиг тулгуур болсон сонгуульт идэвхтнүүдийн идэвх санаачлагыг өрнүүлж хамтын ажиллагааг хөгжүүлэх зорилгоор 1996 оноос зуны тойрон аялал зохион байгуулж улмаар 2002 оноос зуны сургалт тойрон аялал болгон өргөжүүлсэн юм. Эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах, эмэгтэйчүүдийнхээ төлөө дуурах, ялангуяа эмэгтэйчүүдийн эрх зөрчигдөж байгаа нөхцөл дээр бас өнөөгийн эмэгтэйчүүдийн байгууллага зохих ёсоор дуурч дуу хоолойгоо зөвхөн Монголын төдийгүй гадаад орнуудын хурал зөвлөгөөн дээр хүртэл хэлж энэнийг олон түмэнд хүргэж байснараа эмэгтэйчүүдийн эрх ашигыг хамгаалах үйл ажиллагаа нь бас урагштай яваа гэж би боддгийм. Нариун сэтгэлээрээ нарны хорвоог баясуулсан сарны Монгол туяагны дахнаач сайны өрөөлөө өрдөрсөө орчудонгийн сайхан хөдлүүд ээжүүд эмэгтэйчүүдийн байгууллага маань 1924 оноос одоо 40-од оныг хүртэл болвол бүсгүйчүүдийг боловсруулах, шинэ бичиг үсэгт сургах, нийтийн оролт цуглаанд татан оролцуулах ийм ажлыг одоо зохион байгуулж байсан. За тэгээд 1940-с 60 оны хооронд гэхээр зэрэг дайны одоо нөхцөл байдлыг даван туулах, цэрэг дайчдад одоо туслах, фронт туслах одоо хөдөлгөөнийг эмэгтэйчүүдийн дунд өрнүүлэх, дайны дараагаар болохоор зэрэг хоршооллын одоо хөдөлгөөнд эмэгтэйчүүдийг одоо татан оролцуулах, суртал нэвтрүүлгийн одоо ажлыг их хвчлэн хийж байсан байдаг. За 1960 оноос одоо 70-аад он юугаараа онцлог байсан бэ гэхээр зэрэг улс орон даяар одоо энэ соёлжилтын хөдөлгөөнийг бол одоо эмэгтэйчүүдийн байгууллага манлайлж одоо өрнүүлсэн. За энэ дотор бол ахуйн соёлжилтоос эхлээд айл гэр албан байгууллагын одоо соёлжилт тогтчлтын чиглэлээр ард иргэдийг одоо гэгэрүүлэх асар их ажлыг эмэгтэйчүүдийн байгууллагын ажилтан, идэвхтэн, сонгуультан дэмжигчид бусад одоо төрийн бас одооны хэллэгээр бол төрийн бас байгууллага тухайн үедээ бол олон нийтийн байгууллага одоо гэсэн нахмадын байгууллага, залуучуудын байгууллага, хүүхдийн байгууллага, үйлдвэрчний байгууллагатай бол хамтран зохион байгуулсан одоо ийм түүхтэй байдаг. За ер нь 70-аас одоо 80 90-ад оныг хүртэл бол энэ эмэгтэйчүүдийн байгууллагын гол үйл ажиллагаа бол мэрэгжилтэн эмэгтэйчүүдийг бэлтгэх, ялангуяа дээд боловсралтай эмэгтэйчүүдийг одоо эрдэм шинжилэл, судалгааны ажилд татан оролцуулах, үндэсний эрдэмтэн эмэгтэйчүүдийг одоо бий болгох, тэгээд одоо удирдах, шийдвэр гаргах шатанд одоо ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн тоог нэмэгдүүлэхэд бол илүү их төлхөө ажиллаж үйл ажиллагаагаа чиглүүлж ирсэн тал ажиглагддаг. За 1990-с 2000-ад он одоо хүртэлх манай ажлын одоо бас нэг онцлог бол энэ эмэгтэйчүүдэд ажлын байр бий болгох, зах зээлийн эдийн засгийн одоо мэдлэгт одоо эмэгтэйчүүдийг дахин сургаж одоо боловсруулах, тэгээд орлогыг одоо нэмэгдүүлж, ядуурлыг бууруулах чиглэлд бол одоо ихэнх хөтөлбөр төсөл үйл ажиллагаагаа бол одоо чиглүүлж ирсэн. За энэ ажиллагааны одоо нэг одоо чухал хэсэг нь бол сургалт мэдээллийн ажил байсан байгаа. За 2010 оноос 14 он хүртэлх одоо энэ сүүлийн одоо жилүүдийн одоо бидний гол үйл ажиллагаа бол эмэгтэйчүүдийн иргэний нийгмийг одоо хөгжүүлэх. Ялангуяа Монголын эмэгтэйчүүдийн холбоо гэсэн одоо энэ ууган байгууллагын гадаад харилцаа холбоог одоо өргөжүүлэхэд бол нэлээд их анхаарч ингэж ажиллаж ирлээ. Монголын эмэгтэйчүүдийн холбооны ахмад үеийн ажилтнууд, идэвхтэн одоо сонгуультнууд түүнийг одоо түүчилэн авч яваа өнөөдрийн идэвхтэн дэмжигчид, нийт эхчүүд, эмэгтэйчүүд одоо та бүхэнд Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөлийн нэрийн өмнөөс болоод хувьяасаа энэ түүхт 90 жилийн ойн баярын халуун мэнд дэвшүүлж та бүхний ажил үйлсэд одоо амжилт, ад жаргал хүсхийн зэрэгцээ Монголын нийгэм одоо улам бүр арчлагдаж, шудраг яс одоо ялж Монголын иргэний нийгэм тэр дундаа эхчүүд, эмэгтэйчүүдийн одоо байгууллага өсөн дэвжиж нийгмийн одоо хөгжүүлэхийн төлөө тэр үйлсэд одоо өндөр хувь нэмэр оруулахын төлөө хамтдаа ажиллахын үлзийтэй ирээлийг өргөн дэвшүүлье.
Эмэгтэйчүүд энэ байгууллагатаа дуртай юм. Яагаад гэвэл тэд хамтдаа байгууллага авч үлдэж, бэрхшээлийг хамтдаа даван туулж, хамтдаа өсч өндийсэн. Монголын сор болсон сэхэтэн эмэгтэйчүүдийн санаачлан байгуулж, үргэлжлүүлэн хөгжүүлж, сэтгэл зүрхээ шингээсэн Монголын эмэгтэйчүүдийн ууган байгууллага, Монголын эмэгтэйчүүдийн холбоо өнөөдөр 90 насныхаа ойтой инхүү учран золгож байна. Монгол түмнийг тэнгэр ивэх болтугай. Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз энэ удаагийн эфирээ өндөрлөж байна. Та бүхэн сайхан амраарай.